Өнгөрсөн оны төгсгөлөөс эхлэн 1072 хувьцаа эзэмшигчдэд Эрдэнэс 5 толгой компаниас ноогдол ашиг хүртэх асуудал хөндөгдөж нийгэмд хүлээлт үүсгэж байсан. Тэгвэл төлөөлөн удирдах зөвлөл болон хувьцаа эзэмшигчдийн хурлаас компани 2018 оны цэвэр ашигаас ноогдол ашиг хуваарлахгүй томоохон төсөл хөтөлбөрүүдэд санхүүжүүлэхээр шийдвэрлэжээ. Том мэдээллээс энэхүү дэлгэцэн танилцуулъя. Эрдэнэс 5 толгой компани 2018 онд 804.7 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажилласан байна. Энэхүү цэвэр ашигаас шаардлагатай томоохон дэд бүтцийн 7 төслийн анхны хөрөнгө оруулалтыг хийхээр төлөвлөсөн байна. Үүнд 5 толгой Зүүн Баян чиглэлийн төмөр зам, 5 толгой Гашуун Сухаж чиглэлийн төмөр зам, нүүрс баяжуулах үйлдвэр, усан хангамж конвейерийн систем, хим технологийн үйлдвэр, цахилгаан станц зэрэг төслүүдийг санхүүжүүлэхээр төлөвлөсөн юм байна. Эрдэнэс 5 толгой компанийн хувьцаа эзэмшигчдийн хурал өнөөдөр зохион байгуулагдлаа. Энэ үеэр компанийн 2018 оны санхүүгийн тайлан болоод үйл ажиллагааны тайлангийн талаар танилцуулж, энэнд хэрэгжүүлэх төсөл хөтөлбөрүүдийн талаар мэдээлэл өглөө. Бид 2018 оны 5-р сарын 8-ны өдөр анх удаа төрийн өмчит компани Өмнөгов аймгийн засаг даргын тамгын газартаа хамтран ажиллах гэрээ байгуулсан байгаа. За энэ гэрээний өрөөнд бол бид 40 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийхээр үүнд сургууль, цэцэрлэг, зам талбай, барилга цаашлах юм бол энэ оюутны сургалтын төлбөргөө зөндөө зүйлд бол зарцуулнаа. 11 сард бол манай компани салбар цогцчийн сумын засаг даргын хамгийн газартаа бас гэрээ байгуулсан байгаа. Ер нь бол 18 он бол орон нутгатай хамтран ажиллах жил байсан. Энэ тайланд бас саяын хийсэн төрийн бус байгууллагуудад иргэдэд ялангуяа нэг тээврийн жолооч нарт хандсан бид бас 5-6 төрлийн бийтасан ажлуудыг зохион байгуулж байгаа. Засгийн газрын энэ сарын 10-ны өдрийн 135-р тогтоол мөдгийн засгийн газрын хуралдааны 16-р тэмдэглэлээр Эрдэнэс 5 толгой компани 2018 оны цэвэр ашигаас шаардлагатай томоохон дэд бүтцийн төсөл хөтөлбөрүүдийн санхүүжилтэд зарцуулах чиглэл өгсөн. Үүний дагуу дэд бүтцийн 7 төсөлд Эрдэнэс 5 толгой компанийн цэвэр ашигаас хөрөнгө оруулалтаа хийхэр болжээ. За юуны төрөнд бол мэдээж 5 толгой Гашуун Сухатын чиглэлийн төмөр зам яригдана. За хоёрт нь 5 толгой Зүүн Баян чиглэлийн төмөр замын хөрөнгө оруулалт бол яригдана. 5 толгой Зүүн Баян чиглэлийн төмөр замын хөрөнгө оруулалтыг бид стратегийн өндөр ач холбогдолтой гэж үзэж байгаа. За эдийн засгийн хувьд бол эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх чиглэлээр сайн шандын чиглэл, коксийн үйлдвэр байгуулах, төмөрлөгийн үйлдвэр байгуулах чиглэлээр ажлууд явагдаж байгаа. Энд бол шинэ гарцууд бий болно. За хоёрт нь бусад төсөл хөтөлбөрүүд буюу цахилгаан станц, автозам, усан хангамж, нүүрс баяжуулах үйлдвэр гэсэн зардлуудад бас тодорхой зүйлүүдийг бол зарцуулахар шийдвэрсэн байгаа. 1072 хувьцааг Монголын 2.5 сая иргэн эзэмших эрхүүлсэн, эдгээр иргэдийн 1.8 сая нь үнэт цаасны төвлөрсөн хадгаламжид 1072 хувьцаатай холбоотойгоор дансаа нийлгэжээ. Ер нь үнэт цаасны төвлөрсөн хадгаламжийн төв гэж төрийн байгууллага байдаг. 91 онд байгуулагдсан. Энэ байгууллага дээр 5,000 төгрөгийн 2,000 төгрөгийн шимтгэл болж очдөг юм байна. 30,000 төгрөгийн брокерийн компаниудын үйл ажиллагаа үйлчилгээний хөлс болдөг юм байна. Тэгээ энэ дансаа иргэд одоо өөрийнхөө нэр дээр нээснээр 220 компани хувьцаанаас худалдаж аваад үр шимийн хүртээ дотоодын ажиллагаа гэж байгууллагууд одоо хөрөнгө оруулах ийм л боломж өрч байгаа шүү дээ. А тэрнээс зөвхөн одоо 1072 хувьцаанаас ноогдол ашиг авах ингэж харж болохгүй маа. Эрдэнэс 5 толгой компани 2018 оны цэвэр ашигаас 480 тэрбум төгрөгийг 6 төрлийн бийдасан ажилд зарцуулахар төлөвлөд байсан. Тухайлбал тавилга, эд хөгшил, машин техник болоод компьютер зэргийг төсвөөсөө хасч 80 тэрбум төгрөгт багтаахаар болсон талаар онцлсан юм аа.